Сайн бацхан уу, ирэх мөдөө сонсогч нараа. Ингээд очиассан Еврэйтэй үл мэдэг подкастын маань дараагийн дугаард Швейцарын хөгжлийн агентлагийн нэслэлийн менежер Инх Хамаглан оролцож байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За, та нарт энэ өдрийн мэнд хүргэе. Урж оролцуулж байгаад баярлалаа. За, юуны өмнө бас бидний урилгыг хүлээж аваад өнөөдрийн дугаарт маань оролцож байгаа танд маш их баярлалаа. Тэгээд ер нь яаж анх мэрэгчлээ сонгож яваа, тэгээд юу нөлөөлөв, хэн нөлөөж ив? Би чинь ер нь бол хөдөө 10 жилийн сургуулаа төгссөн. Бараа ангийн нэг жижигхэн суманд 10 жилийн сургуулаа төгссөн. Тэгээд яг л нэг жоохон хүүхдүүдтэй адил ирээдүйдээ ямар мөрөлд санах вэ гэж мөрөөдөнтэй байлаа. Ингээл сансрын нисэгч гэдэг юм чич гэдэг юм. Тэгээд тухайн үед хамгийн их одоо нөгөө хүмүүсийн мод тэр үед модонд орсон ч гэдэг юм уу, тэгээд хүмүүсийн хамгийн их одоо ярддаг мэрэгжил имж, багш, хуйлч гээл, заримдаа сансрын нисэгч болон гээл, заримдаа гоё модель болон, заримдаа гоё орчуулагч болон гээл маш их мөрөөддөг хүүхдээ лээ. Тэгээ мэдээж 10 жилийн сургуулаа төгсөөд ямар мэрэгжил эзэмших вэ гэ. Тэгээ тухайн үед чинь бас манай аав ээжээр багш хүмүүс байсан болохоор одоо ингэ зах зээлийн эдийн засгийн нийгэмд шилжиж байна. Бидний одоо амьдрсан тэр үеийн цаг бас өөрчлөгдөж байна. Тэгэхээр миний охин бас өөрийнхөө одоо сонирхсан ирээдүйд ажил олж болох тийм мэрэгжлийг сонгоорой гэд. А би өөрөө болохоор тийм хэлний доктортаа хэл сурах, ер нь хэл их амархан сурна. Тэрэд орс хэлтэй бас англи хэл оролддог бас ярчин. Янз бүрийн кино энтер бас өөрөө ингээд айлгаад. Тэгээ тэр үедээ бас орчуулагч болдго юм уу гэдэг. Орчуулагч мэрэгжлгээд ингээд сонгох юм уу гэдэг ингээд ямар чиглэлээр сурах вэ гэдэг ярьжсэн чинь тэр үед манай ээж бас тийч хэлжсэн. Орчуулагч гэдэг бол бас мэрэгжил биш юм а. Энэ зүгээр бас уур чадвар юм чи. Ямар ч одоо мэрэгжилтэй болсон гэсэн. Одоо 3-аас 4 хэлээр ярих гэдэг чинь бол нэг л жолооны одоо машин барьц сурдаг шиг л тийм л одоо хүний уур чадвар явах гэх юм бас мэрэгжил биш ахаа. Чи өөр юм бодсон бас бодож үтсэн зүгээр явах гэд. Тэгээ тэр үедээ би бас ингээд сургалт төгсөөд цаад нутагтай харж ажиллана гэж боддог гэсэн болохоор ер нь олын хөдөөж хэв сургалт сурья гэх. Тэгээд хөдөөж хэв сургалт дотроо бас тийм эдийн засгийн мэрэгжлийг эзэмшсэн зүгээр юм байна гэж бодоод тэгээд би хөдөөж хэв эдийн засгийн нэгтлэн батах эдийн засгийн тийм чиглэлээр сурж ирсэн. Тэгээд яа хөдөөж хэв сургалт гэсэн бай гэхээр би чинь хөдөөний хөвт болохоор нөгөө миний орчин тойрон тэгэл мал аж ахуй байгаль орчин одоо тэгээд хөдөө малтай алгад бол ажлаа тиймэрхүү ажлын байр гэхээсэн болохоор цаад нутагтай харж ажиллана гэж бодоод тэгээд хөдөөж хэв сургалт нэгтлэн батгаар тэр эдэсгийн ангид орж царсан да. За, ерөнхийдөө нөгөө нэг таны бас одоо яг нөгөө нэг хийж байгаа швейцарын хөгжлийн агентлагийн төслийн талаар бас та нөгөө нэг товч бас танилцуулсан дээр баг тий. Бас айгүй сонирхолтой нөгөө нэг санагдсан зүйл нь Жорж Клунигийн ихнэр Амал Клуний яагаад Монгол бүтээгдэхүүн авахсан бэ гэдэг нэг айгүй сонирхолтой бас нөгөө нэг төслийн нэг хаалт танилцуулга гарах хэмжээ үрдэн танилцуулсан юм дээр хуваалцжсэн. Тэгэхээр тэр талаараа згсэн дээр бас сонсогчд маань хуваалцуулах гэсэн сонирхолтой баг тий. Тэгээд яг юу нэг л ингээд манай Монгол улс одоо дэлхийн зах зээлд ер нь ямар бүтээгдэхүүн гаргуул илүү их хэрэгцээтэй одоо хэрэгцээтэй байх бол гэж бид нэр ингээд яг бүдэрэл одоо бас ингээд улс орн даяарал хичээж ингэж байлгаж байгаа. Одоо манай Монгол ч бас хайцсангүй их шин орон багхгүй ер нь дэлхийн зах зээл дээр одоо бүтээгдэхүүнээ гаргах гэдэг дээр одоо бид нэг 70 жил нөгөө социализмын үед социалист эдийн засгаар яваад зөвхөн одоо энэ социалистийн тэр социалист лагерийн улс орнуудад бүтээгдэхүүнээ гаргадаг нийлүүлдэг тийм 70 жилийн үдчийн хооронд чинь дэлхийн зах зээл дээр одоо бүх дэлхийн зах зээл маш хөрсөлтөнтэй болсон. Ер нь бол одоо бидний мэдж байгаа ер нь одоо шин бүтээгдэхүүн гаргаад хэрэглэгч танигдвал тийм амар биш. Одоо ингээд нэрд гарч байгаа брэндүүд бол 70 80 100 жил хөдөлмөрлж яж одоо өөрсдөө дэлхийн зах зээл хэрэглэгч танилж чадсан. Хөдөлтөн ногт тодорхой хөдөлтөн ногттай болгож чадсан. Үн цэнтэй болж чадсан. Жишээлбэл хамгийн нэг наазах шигэд одоо ингээд цэвэр 100% одоо ноосон гэдэл нэг австралийн Walmart гэл одоо брэнд ээжийн за швейцар гэдэг би нэг швейцар 70 жил сэссэн болохоор нэг швейцар одоо утга ээж ин тэ швейцарын одоо нөгөө баслаг гэнтэргээл тэ одоо маш чанартай өндөр чанартай бүтээгдэхүүн. Тэгээ би бас гадаад сурж явахдаа ингэж бодож исэн байхгүй. Ер нь болоод ингээд Монголоос одоо ямар бүтээгдэхүүн гэдэл энэ гадны хэрэглэгч сонирхох бол гэл. Тэгээд ер нь ном сургаал тэг бусад орнуудын би бас нэг бусад бас орнуудын түүх ер нь их унших дуртай. Яагаад түүхсэн, ямар түүхтэй, ямар яз заншилтай, ямар уламжлалтай хүмүүс байдаг юм бол гээд. Тэгээ ингээд тэрийг уншиж байхдаа би нэг тухайн үед бас нэг нэрд гарч ирсэн нөгөө улс орнууд өөрийнхөө нэг эдийн засгийн давуу тал ер нь аливаа улс орнд өөрийн гэсэн нэг давуу тал байдаг. Тэрийг л их өнгөлж, тэрийг их одоо хөгжүүлж чадсан улс орн л ер нь их амжилттай явдаг юм байна гэдэг. Гадаад улс орнуудад ингээд сурж явж байхдаа ер нь Монголоос ямар бүтээгдэхүүн одоо энэ хүмүүс авах сонирхолтой байдаг юм бол гээд.
Тэгээд тэр тухай үед нэлээд нэр гарч ирсэн нөгөө нэг Майкл Портер гэдэг нөгөө аль ус урд нь өрсөлдөх, ер нь ус өрсөлдөх чадрын онлыг гаргасан том эрдэмтний нэг хоёр шавь. Нөгөө шинээр дэлхийн зах зээл дээр гарч иж байгаа ус орнуудад ямар бэрхшээл тохиолддог, ямар боломжууд байдаг тухай нэг ном бичсэн байсан. Тэр би олж унсаад ингээд харж исэн чи ер нь бол ингээд аягүй олон ус орны шин дээр хэлсэн байсан л дааш Жамайка ч юм уу одоо сүүлийн үед одоо хамгийн сүүлийн үед хөгжиж гарч ирсэн өмнө Цалангас, Тайван, Тайланд гэлтэй. Дээрээс нь одоо Казахстан. Тэгээл өмнөд Америкийн зарим ус орнуудын жишээг ингээд шин дээр ингээд тайлбарлаж их тийм анал тийм дүн шинжилгээ хийж бичсэн байсан. Тэгээд тийм өөрийнхөө ус орны эдийн засгийн ч юм уу те хүмүүсийн удаа улгүй үйлчлэн хийж ирсэн ч гэдэг юм өөрийн нөөц болцоонд байгаа тийм бүтээт хүнийг л одоо тийм давуу талаар ашиглаж чадвал дэлхийн зах зээл дээр их амжилттай одоо бүтээт хүнийг гаргаж чадна гэсэн тиймэрхүү ном байсан. Тэгээд ер нь манай Монголын давуу тал юу вэ гэхээр монголчууд дэлхийд юу гэж хардаг вэ гэвэл өргөө удам нутагтаа маш их өргөө юм гой тал хээр нутаг. За тэгэл нүүдлийн малаач жоох нүүдлийн соёл гэшил. Тэгэл манай түүх тий одоо жишээлбэл одоо манай монголчууд дээр үеэс ош малаач жоох бай малаач жоох ихэлд ирсэн уламжлалтаа гээл иймэрхүү зүйлдэл нэг таньдаг. Тэгээд би тоо үед за яг энэ салбартлаад их боломж их байгаа юм байна гэх тэгээ буцаж ирээд хевцарын хөшлөг агентлагийн тухай үед яг анх тэр швейцарын хөшлөг агентлаг Монголд одоо тэрнэрчэн газраа нэгээд тэгээд бэлчээрийн нөөцийн зүй зөвсөд ашиглалтын чиглэлээр ингээд төсөл хэрэгжүүлж эхэлжсэн дээ. Тэр төсөл дээр би бас судлаачаар гэж ажиллаж байгаа. Дараа нь швейцарын хөшлөг агентлагт яг тэр төслөө хариуцсан хөтөлбөрийн ажилтан болоод тэгээд энэ төслөө баг 2004 оноос хойш ерөөхдөө эхлээд төслийн баримт бичиг боловсруулаад төслөө одоо ингэж хамгаалдаг ажил хийж байгаа. Санхүүжилт одоо авах сүүлдээ яг 2010 оноос хойш яг өөрөө энэ төслийн менежерээр ажилласан л да. Тэхний хэлжинд би яг түрүү ярьсан шиг тэр одоо өөрийн чинь асуудаг тэр Жорж Клуныгийн эхнэр хамаал гэд. Ер нь бол манай энэ Монголын нүүдлийн мал аж ахуй бас гарч байгаа бүтээгдэхүүн чинь маш өртөг өндөртэй гардаг. Ер нь мэдээч ингээл дөрөв үйлдрэл шил нолорыг аваад үзээ л дээ. Жилийн дөрөв үйлдрэл ингээл нүүц бэлчээрээ нүүц хилгээл мал ахуйгаа ингээл авч аваад бүтэн жил хөдлөмөрлж байгаа л жилд нэг удаа нолоороо авдаг. Тэгээ нол нэг яманаас нэг 300 грам орчим нолоор авдаг. Тэрнийгээ тэгээд одоо бүтээгдэхүүн болголхийн зах зээл дээр гаргадаг гэдэг маш үн цэнтэй. Тэрийг авж байгаа тэр нөгөө ноолуурнд одоо орж байгаа тэр байгалийн нөөц хүмүүсийн өвч хөдөлмөр бидний соёл улам жишингээс нэг бүтээгдэхүүнийг маш тийм одоо үгдгийн бас өөрийн үн цэнтэй бүтээгдэхүүн сонирхдаг чанартай тий тэр бүтээгдэхүүнийг зөвхөн бүтээгдэхүүн бодолж авж байгаа биш тэр бүтээгдэхүүний бүтсэн түүх үн цэн тэрний цаан байгаа тэр агуулгыг хөдөлгөж авдаг тийм л хүмүүс сонирх юм байна да гэж үрэн бүр одоо 10 жилийн өмнөөс бас жоохон бодож тэгшээгээл төслөө ерөнхийдөө бас чиглүүлж ирсэн л дээ. Тэгээд дэлхийн зах зээл дээр гарах чинь стандарт маш чухал. Ямар нэгэн бүтээгдэхүүн бол ингээд стандарттай байх хэрэгтэй. Тэгээд би энэ 10 жилийн турш нүүдлийн мал аж ахуйн доктортай байдал стандарт гэдэг ерөнхийдөө боловсруулалт бид нар гаргасан. Тэр нь болохоор одоо яг бэлчээр нь ямар байх хэвээр мал амьтны тавлаг байдал ямар байх хэвээр малын эрүүл мэндийн ямар байх хэвээр төгөө эдийн чанарын ямар байх хэвээр байгаль орчинд байгаа яаж зохицож амьдрдгийг тэгээд энэ бүхний агуулсан тийм одоо хариуцлагатай нүдлчин гэсэн стандартыг бий болгоод тэгээд тэр стандартаар бэлтгэсэн одоо юу гэдэг юм гар утсыг анх бид нар ингээд дэлхийн зах зээл дээр одоо яг тэр Амал колони я бас нэлээд олон тийм нэгэн өндөр одоо мэдрэмжтэй ч гэдэг юм тийм маш их үн цэнтэй зүйлийг үнэлдэг байж болох тийм хүмүүсээ бас хандаж одоо ингээд загвар энтри явуулж ирсэн л дээ. Тэгээд тэрэн дотроос хамгийн их нөгөө бидний бүтээгдэхүүнийг аваад маш их одоо таашааж тийм ер нь цааштай ийм их юм би ол юм бүтэц гэж сонирхдаг. Тэгээд Монголын тэр нөгөө тийм хүл утсыг бодлож авсан хэрэглэгчдийн дунд нь тэр Амал колони гэдэг эмхтэй байсан шүү гэдэг манай тэр бүтээгдэхүүний дэлхийн зах зээлд гаргаж өгч байгаа тэр нөгөө швейцарт байдаг нэг манай зөвлөх эмхтэй гэж ярьсан. Тэгээд тэр ягаад би бас тэр тухай ингээд түүхийн сонирхсан чинь ер нь монголчуудын тухай айгуудын хүмүүсийн дунд тийм маш тийм гоё тийм сэтгэлдтэй түүх байдаг юм байна. Тэрийгэ тэр давуу талаа ашиглаад ингээд ийм цөөн тооны ч гэсэн нийч гэж ярьдаг шүү дээ тий. Нийч бүтээгдэхүүн ахлын зах зээлд гарах нь илүү одоо ирээдүйдээ байж магадгүй л гэсэн ийм л одоо төслийг хэрэгжүүлсэн. Тэгээд энэ манай ногоалт төслийн тухай ярихад бол манай Монголын манай танай сонсогчдод бас мэддэгч байж магадгүй гэсэн нэг зүйлийг хэлэхэд манай Монголын одоо энэ байгаль экологийн өвдлийг харах юм бол нийт одоо газар нутгийн манайх чинь 1.5 сая хатга төрүүлж байгаа километр газар нутгата энэний одоо 8% нь л ой байдаг. Байгалаас цаанаасаа өгдөл нь түүний одоо үлдсэн хувь нь бол одоо талхээр буюу одоо өсөн
одоо grassland гэж ярддаг шинжилхууны үг хэлэх юм үйтэн өвс талхэр нутаг гэ. Одоо энэ талхэр нутаг маань ягаад одоо манай Монголын одоо нийт экосистемийн ихэнх хувийг эзэлдэг вэ гэхээр энэ бол цаанаасаа нөгөө манай Монголын газар зүйн байрлал, нарны тусгал, салхины хүч, одоо унж байгаа хорт цэнс гэд ийм олон нөгөө байгалийн хүчин зүйлээс үүдээд манай Монголын одоо байгалийн цаад өвдөл нь ийм талхэр өсөн өсөн үйтэн өвс талхэр нутаг. Энэ одоо талхэр нутгийн маань сүүлийн нөгөө талхагдлаа дараад л сүлжилт маш их эрчтэй явагдаж байгаа. Тэгээ үүнийг одоо судалдаг тийм төсөл гэж айлгаж олно. А тэгээд бид нэр бас нэлийн 8 гаруй жил одоо яагаад сүлжээ дараатад байгаа юм болоо гэхээр ер нь бол манай дээр нэг ашиглалтын нөлөө одоо шилбэл манай нийт одоо байгаа юм 68 сая мал байна. Одоо манай бэлтээрийн одоо хизээч чадах малын тоноос 3 дахин тасна. Юу хідэ энийг бол одоо бэлтээрийн даац хэтэрсэн гэж нэрлэдэг. Одоо нэг малын итгэх хөстө хоолыг одоо 15 мал гаж идчихэж ч гэдэг юм уу те. Тэр утгаараа нэг бэлтээрт маш их ачаад өгдөг учраас талхагдлын үндсэн шалтгаан бол ер нь бол хүний хүчин зүйл буюу одоо малын тавцнаас олж байгаа гэдэг судалж илрүүлээд тэг хоёр дахь шатн дээр нь болохоор одоо бэлтээрийг ашиглаж байгаа малчтыг хариуцлагч болох ийм ажлыг хийгээ тэрийг стандартчлаад тэг одоо яг 17 жилийн дараа бид нар бас нүүдлийн мал аж ахуйн гаралтай доктортой тэг байгаль дэйлтэй бүтээгдэхүүний стандартыг гаргаад дэлхийн зах зээл рүү одоо сурталчилж эхэлж ийн л гэсэн гэж олон тавчгаа хэлэхэд нэг иймэрхүү ажил хийсэн. Тэгэхээр ажиллахад одоо ямар мэдрэмж төрдөг вэ? Мэдээч нөгөө ер нь би аль энэ мэдрэгшлийг анда бие бие нөгөө хөдөөж хай дэс нэгтлэн бат мэдрэгшлэрс ингээд төгсөөд яг энэ мэдрэгшлэрээ бас нэг ажиллаагүй. Яг сургалт төгсөөд би банкнд ажилт харсан тэлрээр тэгээ бис мөнгө төрхтэй ингээд баян мөнгө төрхтэй баян харцаж ингээд одоо нэгэн тинэмба ч гэдэг юм уу те нэг хэвэн ажил шүү дээ өрн тэ. Тэр ажилдаа би нэг ахтрыг дурлаагүй. Ер нь цааштай ингээд ер нь илүү тийм өргөн хүрээтэй ажил хиймээр байна гэсэн тийм бодолтой байсан л да. Тэгээд тэр ажиллаа жоох өөрчлөөд ер нь байгаль орчны эдийн засгийн байгаль орчны нөөцийн үнэлгээ гэсэн чиглэлээр ер нь суралцгаа. Тэгээд би нөгөө Англид хөгжлийн эдийн засаг гэдэг нийгмийн хөгжлийн эдийн засгийн чиглэлээр магистр хамгаалаад тэгээд буцаад бас Монголд бас нэлийн бас нэг 4-5 жил ажиллаж байгаа. Тэгээд бас дахиад суралцсан. Тэгээ яад энэ мэрэгжилт би ер нь энэ ажилдаа аюулгүй байна. Яагаад гэвэл би чинь нэг хөдөөний хөөхт болохоор яг гоо ер нь өссөн дөрсөн орчин, мал амдан дээр байсан гэдэг утгаараа бас асуудлын аюулгүй болж харахтаа болж харахад бол надад маш төхөн. Тэгээд ер нь бол энэ салбарын одоо шилбэл энэ үдэй аж ахуй, бэлчээрийн мал аж ахуйн салбар гэдгээр ер нь маш өргөн хүрээтэй. Одоо хөрс судлаач, урган судлаач, тэгээл одоо бэлчээрийн экологч, тэгээл эдийн засагч, хоршоо гэж маш олон төрлийн хүмүүстэй ажилладаг учраас гэн маш сонирхолтой. Тэгээ өөрөө бас нөгөө яг тэр өсөнд нь орчинд нь өссөн болохоор надад их ойр дотн байдаг. Нөгөө талаараа бас ингээд нийт одоо манай Монголын газар нутгийн 70% нь одоо цаашид одоо байх уугүй те ер нь цөлжихөө одоо эрүүл одоо авч явах уу цаашд одоо Монгол учирж болох тэр одоо байгаль орчны эрсдлээс хамгаалж яах гэдэг маш том тийм асуудлыг мэрж авсан учраас одоо юу гэдэг нэг талаасаа бас нөгөө ингээд хэшээлтэй. Нөгөө талаас энийг хийчих юм бол маш олон хүний амьдрал те байгаль орчин цаана байгаа нантан ял технологийн маш их юм ач тустай ажил учраас ер нь их гоё тийм сонирхолтой. Бас тэгээд бас нэг өөр тас тийм жоохон нэг том ажил байж бас учраас сэтгэлийн одоо тийм хатах өгдөг энэний цаан гарч бол маш том үрдэн гарна шүү гэд. Тэгээ мэдээж энэ ажлыг ихэд ер нь яг одоо миний хийж байгаа ажлыг ихэд маш их одоо судалгааны материалууд унших хэрэгтэй, өөрөө бас их туршлагатай байх хэрэгтэй, бас одоо хилтэй байх хэрэгтэй, гадны дотны одоо янз бүрийн сүүлийн үед гарсан судалгааны материал энэ төр унших гэж заа бүр хэрэгжүүлэгч байлгахтай ажиллана гэд. Ер нь бол ингээд бэрхшээл гардаг ч гэсэн ер нь өдөр тутам ашиг тийм үгийн одоо олон чиглэл дээр ажиллах тийм боломж олгодог учраас ер нь маш сонирхолтой ажил гэж би бас ер нь туртай ажиллаа маш туртай гэдэг. За тэгвэл одоо яг таны ажиллаж байгаа чиглэлэл яг ийм урчдруудыг шаарднаа гэвэл ямар ямар урчдруудыг шаардах вэ? Яг одоо энэ би яг нэг миний нэг ажил бол төслийн менежер, мэдээж төслөө удирдах жоон. Төслөө бичих, төслөө одоо хэрэгжүүлэх, хяналтаа авах, удирдах те цааш нь улам одоо дэлгэр хөнгөө боловсронгоо олох гэх нэг талаасаа төслийн менежерийн ажил. Нөгөө талаасаа болохоор би чинь яг энэ байгалийн бэлчээрийн байгалийн нөөцийн менежмент гэдэг ийм мэдлэлийн мэрэгчлийн ажил хийж байгаа. Тэр утгаараа ер нь бол хоёр ур чадвар шаардна гэж би хэлж байна. Нэгдүгээр нь төслийн менежер гэдэг бол
одоо магадгүй нэг бизнесийн удирдлагын менежментийн чиглэлээр ордог тийм олж авах хэрэгтэй тийм мэрэгчлэл ах. А нөгөө талаасаа бас энэ хөдөө аж ахуй байгаль орчны чиглэлийн мэрэгчлэл бас шаардна. А тэгэхээр ер нь залуучуудад ингэ хэлэхэд ер нь альва нэг мэрэгжлийг эзэмшихтэй бас ингээд тэрнтэй дагалдах тийм өрч чадруудыг шил төслийн менежмент гэдэг бол бас нэг ингээд амьдралын одоо янз бүрийн нэмэлт сургалт аваа ч юм өөрөө одоо ингээд онлайнаар сургалтанд хамрагдаа ч юм олж авах боломжтой тийм мэрэгжил. А нөгөөх нь болохоор мэдээж маш олон жил сурж яж бас энэ байгалийн нөөцийн менежментийн чиглэлээр бас одоо өрч чадвар эзэмсэн. А ийм хоёр одоо өрч чадвар шаардлагатай. Нөгөө талаасаа би одоо залуучуудад ялангуяа одоо хилний ур чадвар маш хэрэгтэй шүү гэж хэлмээр байна. Одоо ерөнхийдөө сүүлийн үеийн шинжилгээ хааны бүтээлүүд, сүүлийн үед гарч байгаа мэдээлүүд ихэнхдээ данд англи хэлээр одоо дор хаяж хамгийн наацхан англилтэй байх шаардлагатай. Одоо тэгээд өнгөж 16, 18 настай ч юм уу 20 настай, 30 настай залуучуудад би одоо ингэ хөш хоёр орныхаа хэлийг бол бас сурах хэрэгтэй гэж зөвлөмөр байна. Хятад хэлийг ялангуяа сүүлийн үед бас хятад хэлээр маш их сүүлийн үеийн одоо шинжилгээ хааны одоо материалууд те одоо технологийн алт амжилтуд ихтэй тэл дараа бас их хэвэлдэг болсон байна. А нөгөө талаас бас урт төрш одоо хойд төршийнхаа хэлийг бас сурах хэрэгтэй гэж зөвлөмөр байна. Тэгэхээр ихний ээлжинд мэдээж одоо эзэнсэн мэрэгчлээ маш тайлбарлах өөрийнхөө чадах хэмжээнд маш өндөр мэрэгч хэрэгтэй. Нөгөө талаас одоо төслийн менежментийн ур чадвар бас надад хэрэгтэй байсан. Гуравдугаар тал хэлний ур чадвар гэсэн л зүйлийг хэлээ дээ. Түгээмэл бэрхшээл гэвэл юу гэнэ гэх вэ? Тэр бэрхшээлүүдээс юу суралцсан байна? За, би ч юм бол хайцангаас залуу одоо төслийн залуу одоо залуудаа ч гэдэг юм одоо ч гэсэн ер нь төслийн менежмент ажиллахэд хамгийн гол түгээмэл одоо тохиолдог нэг бэрхшээл гэдэг юм бол манай монголчуудын бас нэг юм яс саналтай албатай ч юм уу нэг энэ зарим бодлогын асуудалтай бол заавал одоо настай хүн байхтай ч юм уу те бидний одоо залуу хүн хэлсэн үг юм тэр болгоно бас нэг ахтар одоо тосдгоо ч юм уу тий одоо ингээд нэгтэй хүлээж авдаггүй нэг тийм тал надад ажиглагцсан. Өөрөөр хэлбэл би одоо ингээд ширээ тэлчээрийн хуулийн асуудал ч юм уу тий одоо ингээд маш том бодлогын арга хэмжээнд дээр ингээд ажиллаа гэхэд бол хүлээж авах нь нэг тийм сайн биш. Нөгөө талаас нь эмгтэй хүн болохоорс жоохон гэрчлэл их гарна. Тэгээд маш одоо ингээд нөгөө талаас нь одоо ингээд гадны хөрөнгө оруулагч байгууллага мэдээ санхүүжилт гаргаж байгаа. Манай Монголын одоо дотоодын байгууллагуудын хоорондын нөгөө ажиллах тийм одоо юу гэдэг юм арга барил нь маш өөр. Ялангуяа та нар нөгөө швейцарийн хөгжлийн агентлаг швейцарууд гэдэг тэгэхээр швейцарч маш ажилсаг тэгээ маш их төлөвлөлттэй, маш одоо хурдтай ажилладаг, маш ажлын бүтээмж өндөртэй хүмүүс. Манай монголчууд нь бол хатсангаа одоо их цаг зав аван асуудал бас нэг төрүн шурхай хандах та бас нэг тийм одоо гэдэг юм үнэхээр бас одоо тэгээс тийм ажлын тийм сайн биш. Ажлын арга барил бас шал өөр. Тэгээд ийм хоёр өөр одоо ийм төгтгийн хүмүүсийн те хоёр өөр ажилтны арга барилтай хүмүүсийн дунд ингээд гүр болж ажиллах бол тийм бас амаргүй. Нэгтлээсээ бас мэдээж бид нар нөгөө монголчуудынхаа одоо монгол байгаалгуу те шийдвч ха асуудалтаас ингээд айгүй нууцтай ойлгуулах одоо хандлагын өөрчлөлт гээл маш хугацаас яарсан хүмүүсийн хандлагатай ажиллана. Нөгөө талаасаа бид нар нөгөө сахиужилгч байгууллагад бас ажлынхаа үр дүнгийн тухай тайлгнаа насан хөрөнгө оруулалтаа хэр зэрэг ашигтай зарцуулж байгаа тухай одоо ингээд тоо мэдээ гаргаж өгнө гээд. Тэгээ энэ бол бас нэлийн том бэрхшээл байсан. Тэгээ энэ бол зөвхөн надад биш гадны хөрөнгө оруулалттай компани гадны одоо олон улсын байгууллагад ажилладаг бас мэрэгчлэнүүдэд түгээмэл одоо талгардаг бэрхшээл юм болоо гэж би олж харсан. Би тэгээ заримдаа энэ өөрийнхөө одоо ажиллаж байгаа энэ одоо манай төслийн нэгжийг бол ингээд заримдаа одоо нэг buffer zone гэж нэрлэдэг ш нь нэг юм засрын бүс маягаар ажилладаг. Бид Монгол одоо монголчуудаа тий одоо бас ажиллана дээ. Тэдрийн одоо ажилтан туслан болохгүй байдггүй байгаа юм дээр нь дэмжин туслан аль болох нэг хөрөнгө оруулж байгаа санхүүжилт өгж байгаа байгууллагатай зөвөр ойлгуулна дээ. Бидний одоо уламжлалын онцлог, ажилтг арга барилын онцлог тий тэрийг бас ингээд ойлгол. Нөгөө талаасаа нөгөө санхүүжүүлж байгаа байгууллагуудын тэ тавьж байгаа шаардлагат нь бас хүрх хэмжээний тийм тоо материал тайлна одоо мэдээлэл өгнө гээл ер нь тэр бас нэг том бэрхшээл байсан. Нөгөө талаасаа нөгөө манай хөт хотгодогийн ялгаа асуулууд их гарч ий. Хөдөө орон нутгад ажиллаж байгаа манай партнерууд бол одоо тийм ажлын ажиллах орчин, техникийн хамт харьцах гээл тий. Тэр тал дээр бас орчин нөхцөл нь бас тийм сайн биш. Одоо сүүлийн үед бид нар бас интернет одоо тэгэл гар утсаар ч юм уу тий. Одоо имейл энтер авч харьцдаг болж байна. Намайг төсөл эхэлж 10 жилийн өмнө бас тийм байгаагүй. Тэр үед нь дандаа одоо
буцаар ярина. Заримдаа шуудангаар одоо төслийн тайлбарыг хүлээж авах, шуудангаар нөгөө сургалтынхаа материалыг авуулна. Хөдөө орон нутгаар одоо баг сар 2 сар явж одоо сургалт хийх, хүмүүст тавуулзна, асуудалгаа авна гэвэл ерөнхийдөө нөгөө хот гэдэгний ялгаа айгүйх болсон учраас бас тэндэр бас юм хүлээцтэй хандах хэрэгтэй. Тэр бас цаг хугацаа маш их авна. Тэр нь бол бас их бас бэрхшээл гэж бодож хэлж бодох зүйлээ зөндөө тахалддаг. За тэгвэл сайн туршлага гэвэл та юу гэрэлэх вэ? Ямар сайн туршлагыг хуваалцах вэ? А сайн туршлага юм бол манай төслийн ер нь аливаа ингээд урт хугацааны төсөл хэрэгжүүлэхдээ эхний ээлжинд маш сайн судалгаа их хэрэгтэй. Одоо бид нар хэрэв бэлчээрийн талхагдлыг одоо шийдвэрлэе гэсэн манай төслийн гол зорилго байлаа гэхэд бид нар эхний ээлжинд маш сайн судалгаа хийсэн. Яагаад бэлчээр талхагддаг? Ямар үе шатаар явагддаг? Гол үндсэн шалтгаан юу юм? Тэрнээс яаж үртэлсэн сэргийлэх үү гэдэг. Одоо 8 жилийн хугацаанд яг юм чинь хөгжлийн төлс учраас бидэртээ санхүүжилт байсан учраас 8 жилийн хугацаанд бид нар маш сайн судалгааны материал цуглуулсан. Аа тэгээд судалгаатаа одоо тэр нэг асуудлаа шийдвэрлэх чинь асуудлын талаар маш одоо бүр найл болох цогц мэдээлэл авсны дараа арга замуудаа тодорхойлно. Яаж одоо энэ бэрхшээлээс гарахгүй гэдэг ч юм уу те. Аа нөгөө талаасаа бизнесийн салбар бол бид нар яавал илүү амжилттай ажиллах вэ гэдэг. Одоо юу гэдэг маш сайн мэдээлэл зөвлөсөн хамт үнсээр дээр шийдэл арга замуудаа тодорхойлоо. Тэрийг бас шууд хэрэгжүүлэхгүй одоо ингээд яг туршиж үзсэн. Яа ингүүл яах нь вэ? Тэгвэл яах нь вэ? Ийм арга зам байвал яах нь вэ гэд. Яагадгүйл одоо нөгөө шинэ арга замыг ч юм уу шинэ төсөл хэрэгжүүлэхдээ ингээд хэтэрхий маш их хөрөнгө гаргадаг ч юм уу цаг хугацаа алдаж одоо нэг талаас цаг хугацааны бол нөгөө талаас хөрөнгийн одоо өргөө зардал магадлал гарч болох учраас тэр хэрэгжүүлж байгаа арга зам маань одоо зөв үсгийг одоо баттай тогтоохын тулд туршилтууд аягүй их явуулсан. Хэрвээ манай төслийн тухайд болохоор бэлчээрийг амраад сэлгэж ашиглах нь илүү өрдөнтэй, илүү хөрөнгө баг шаарддаг юм байна уу? Айл эсвэл одоо ингээд одоо янз бүрийн тарилт тижэл одоо ингээд тариалаад тэрийгээр одоо энэ маламттай тижэгч гэдэг юм уу те илүү одоо даац хэвтэрсэн малад тижэгч гэдэг юм уу те оршоо байгуулагч гэдэг юм уу гэл маш олон ажлуудыг туршиж үзсэн юм зүгээр хамгийн зөв арга замуудыг тодорхойлоод тэрэндээ бол маш хүчтэй хөрөнгө оруулалт хийгээд хөрөнгө оруулалтаа хийгээд ур чадварын дэвшлүүлээд ингэж явсан гэж ойлгож байна. А нөгөө талаасаа бол сайн туршлага гэдэг юм бол ер нь маш сайн тийм баг айгуу чухал. Ер нь чамтай ажиллаж байгаа чиний одоо хамт ажиллаж байгаа хүмүүс ч юм бас ингэдэ нэг зүйлийн төлөө авдаг. Бас ингэдэ багийн одоо спирит маш чухал. Одоо юмхээр тэр зүйлдээ ихтэлтэй ур чадвартаа тэрний төлөө авдаг. Одоо нэг үн зүйлтэй тийм багийн гишүүд бас айгуу чухал. Хэрвээ чи өөрөө ингэдэ маш мундаг зарим хүмүүс ингээд зарим одоо ингээд хүмүүсийг ч юм уу төсөөдөг харахад өдөртөгч нь их мундаг тийм маш их амбицтай одоо ингээд бүх зүйлийг мэддэг. А тэр хүмүүс бага ингээд одоо чадахын бүрдүүлэх багтаа одоо бага бас чадахжуулах тийм талтар бас жоохон анхаардаггүй юм бодог жарсан. Тэгэхээр чи хэдийгээр мундаг хүн байлаа ч гэсэн чиний хамтарч ажиллаж байгаа баг чиний хамтарч ажиллагаа байгууллагууд ингээд тэр чиний хэмжээнд хүрч ойлгосон хэлж байгаа зүйлийг чинь одоо ойлгохгүй байх юм дэмжгүй оруулж байгаа анцаараа юу ч хийж чадахгүй. Ганц хүний л одоо мэдлэг, ганц хүний л одоо хүчин зүтгэл болоо. Тэр нь бол тийм том цар хүрээтэй ажил бол чадахгүй. Тийм учраас бага айгуу сайн бүрдүүлэх хэрэгтэй. Ер бол бас нэг сайн туршлага байсан. Нөгөө талаасаа бас ингээд ер нь аливаа юм хөгжлийн одоо бид нар чинь хөгжлийн төслийн салбарт ажиллаж байгаа болохоор аливаа хөгжлийн төслийг одоо хэрэгжүүлэхэд бас юу гэдэг нь одоо хамтарч ажиллаж байгаа байгууллагуудаа бас аюу сайн ойлгох хэрэгтэй. Жишээлбэл манай төслийн тухайд бол бид нар бодлогын одоо төвшинний байгууллагатай ажиллаж байсан одоо хөрөлч гэдэг юм уу яамдуудтай ажиллаж байсан хэрэгжүүлэгч байгууллагатай ажиллаж байсан орон нутгийн удирдлагуудтай ажиллана за цаашлаад бүр одоо малчтай байгууллагууд малчтай хувь хүнтэй бас ингэж ажиллана гээд тэгэхээр бас ингээд аливаа ажлыг хийхдээ бас ингээд нөгөө нэг юу гэжтэй нөгөө өөрийнхөө нөгөө хамтарч ажиллаж байгаа байгууллагуудаа бас их сайн дүү шинжилгээ хийж тэтрийн одоо ажил мэргэжлийн чиг хандлага нь юу ямар өч чадртай байгуулга ингээд бас нэг англиар болохоор яг одоо stakeholder analysis гэж нэрлэгдэлтэй хамтарч ажил байгууллагынхаа одоо давуу тал суултал одоо үйл ажиллагааны цар хүрээ эднийг нь бас нэлээд сайн судалж тэдний одоо нөгөө давуу одоо юу тийм сул тал дээр нь илүү нөгөө дэмжлэг өгч тийм өгч бас ажилласнаар бас жоохон үрдэн бас их сайн байсан гэж би бас хэлэх байт. Нөгөө талаасаа бид нэр бас яг одоо ингээ манай монголчин бас харцсангүй одоо 3 сая хүнтэй бас дэлхийн зах зээл дээр ч юм уу дэлхийн нийтэд бас нэг харцсангүй их танигдаагүй улс орно. Ер нь сүүлийн 20 жилд л одоо Монгол гэж ямар улс байдгийг ямар одоо даваа талтай ямар хөгжилтэй ямар хүмүүс ямар одоо монголчууд гэж ямар хүмүүс байдаг тухайн нийт одоо 20 сүүлийн 20 жил л их нээлттэй болсон сэ сонирхож байна. Бид нар бас нөгөө гадна талдаа нөгөө хэлний бүдээр бас нэг хэлний асууд хэлний аягүй сайн мэрсэн залуучууд тийм баг үрдэж чадсан учраас бид нэр олон улсын байгууллагууд
олон улсын эрдэмтдтэй сайн холбоо тогтоож чадсан. А тэр утгаараас бид нар монголчуудын бид нар яг энэ салбарт бидний өөрсдөө хийж чадах зүйл юу байна те? Бид нар одоо чадах зүйлээ одоо өөрснөө хийгээд чадахгүй ч юм уу те? Одоо өөр улс орны сайн хийж чадсан өөр одоо улсын өөр одоо эрдэмтдийн гаргасан сайн туршлага, сайн одоо олд амжилтуудаас бас ингэж хослуулж хөгжсөн. Яг оо ингээд би одоо ингээд одоо монголчуудаа ингээд харахаар бол бас нэг ингээд хитрхи одоо ингээд үгдгийн бид нар чадна одоо өөр улс орны одоо хэрэггүй одоо гэдгийг тий одоо бас нэг ингээд аливаа асуудал бас нэг одоо ингээд айгуу тийм прагматик хандахгүй одоо шилээл бусад улс орны туршлага тэр бол хэрэггүй бид нар өөрснөө чадан гэж бас зарим хүмүүс бодож явдаг шүү энэ сад ялангуяа байгалийн шинжлэх ухааны салбарт тэр бол ингээд манай Монгол орнтой адилхан тийм байгалийн нөхцөлтэй яг бидний одоо туулж өнгөрүүлсэн одоо бэлчээрийн талхаар цөлжилдэг туулаад өнгөрүүлээд тэрийгэ шийдвэрлээд ардун гарц улс орнууд гэдэг юм уу те тэгэхээр бусдаас олж суралцсан гэдэг дээр бас их нээлттэй байх хэрэгтэй гэсэн ийм сайн туршлагууд их бас хэлж чадна бодож байна. За карьер гэдгийг ер нь та яг юу гэж ойлгодог вэ? Одоо нэг юм түгээмэл ойлголт байгаа гэдэг тийм. Тэгвэл таны хувьд ер нь карьерийг яг юу гэж ойлгодог вэ? Тэг хэрвээ карьераа төлөвлөдөг үү? Төлөвлөдөг бол хэдэн жилээр төлөвлөдөг вэ? Яг одоо би чинь бас яг энэ ажиллаад бас нэлээд сургуулаа төсөөд бас олон жил болчихлоо. Тэгээд яг энэ өндөрлөгөөс харж авах карьер гэдэг бол хүн өөрийнхөө хамгийн сайн хийж чаддаг те одоо хүн болгонд авьяас яваа штэ. За би бол зарим хүмүүс маш сайхан хаалт өгдөг. Зарим хүмүүсийн хүнд юм зааж сурахтай их сайн. Зарим хүмүүс аливаа зүйл ингэ судлаад бүр ингэ дүн шинжилгээ хийхдээ сайн. Зарим хүмүүс сайн уйлж болох. Тийм цаанаасаа бүр байгласаа өгдлээ. Тэгэхээр карьер гэдэг бол миний зөвс өөрийнхөө хамгийн сайн хийж чаддаг зүйлийг одоо хамгийн сайн төгссөрээд а тэр өөрийнхөө сурсан зүйлээ бусдын сайн сайхны төлөө зориулсан гэдэг бол би карьер гэж авцдаг штэ. А тэгэхээр карьерээ төлөвлөн гэдэг нь мэдээж ингээд одоо 16 настай, 13 настай, 20 настай ингээд хүүхдүүдийг ботхоор одоо тэднэрт карьерээ төлөвлөн гэхээр хатах байхаа гэж бодож байна. Зүгээр л би тэр хүүхдүүдэд одоо ингээд өөрийнхөө хамгийн дуртай, чамайг хамгийн аз жаргалтай болгож чаддаг, чиний хамгийн одоо хийх дуртай чи бол үнэхээр бусдаас би энэ зүйлийг ихдээ арай илүү хийдэг гэдэг нь травиаса олж илрүүлэлээрээ л гэж одоо зөвлөмөр юм. Хүн болгоно одоо мундаг хөвлж болох аагүй хүн болгоно мундаг одоо тэгээ дуучин болгаад л үгүй шүү дээ математикч одоо маш гоё эсгүүр хийдэг ч юм уу те маш гоё дээл ойдаг одоо маш гоё маш удаа машины одоо дингийг маш сайн засдаг ч юм уу те тийм хүмүүсд байвал өөрийнхөө ингээд авесыг олж илрүүлээд тэрийгээ илүү цааш нь ингээд хөгжүүлээд тэрнээсээ цаашаа төлөвлөж болно. За би одоо ирээдүйд одоо 5 жилийн дараа 10 жилийн дараа 20 жилийн дараа за би эхний 5 жил гэхэд одоо 20 настай болов за би тийм сургуульд яг ийм мэрэгчлэр одоо ингээд сурнаа. За тэр мэржлийг эзэмшээд би яг ийм салбарт ажиллана гэдэг юм уу те. Одоо 10 жилийн 5 жилийн дараа яг ийм болно, 10 жилийн дараа ийм болно гэдэг ингээд тийм баг баг хугацаагаар төлөвлөрөө гэж хэлмээр юм. А тэгвэл илүү чи тэр нөгөө төлөвлөсөн ажлаа яг ингээд хийж чадна. Тэрэндээ бас сэтгэлийн за би энийг хийцэн шүү, энийг сурцсан шүү гэдэг өөртөө бас ингээд хүмүүс бас сэтгэлийн таашаал авч иж тэгээд цаашаа ер нь аль ямар ч хүн ингээд одоо өөрийнхөө хүрсэн үр дүндээ бас ингээд өөрийгөө бас магтчих хэрэгтэй. Яг юм хийж чадсан шүү гэдэг өөртөө бас ингэж өөрийгөө шагнажжих хэрэгтэй. Аа тэгээд тэрний дараагийн 5 жил, дараагийн 10 жил үргэлжлэх гэдэг ингэж төлөвлөж ингэ баг багаар ингэж хэрэгжүүлж яваарай л гэж. Одоо би бас өөрийнхөө туршлагаас хэлмээрэн тухайн үедээ би бас хөдөө чинь нэгтлэн батх эдээс мэрэгчлэр одоо сурч явах үедээ би банкнд ажиллана гэж бодож байсан. Би банкнд ажиллаж үзсэн. Аа бол маш одоо мэдээж өндөр зарлаа авсан. Одоо гоё ажил дараа бас их хангалан байсан ч гэсэн би цаашаа бүр илүү зүйлийг хийж чадна гэж бодоод тэгээд би магистрт хилээ сураад одоо хилний шалгалтаа өгөөд тэгээд англи сураад англи би яг хөгжлийн эдийн засаг нийгмийн сэтгэлийн чиглэлээр сураад бусад улс орнуудын хөгжлийн замналыг судлахыг сонирхолтой санагдаад тэрийгээ судалж авч байгаад Монгол яавал одоо дэлхийн зах зээл дээр өөрийгөө одоо танилж чадхгүй Монгол улс яавал хөгжих вэ гэдэг бас тийм нөгөө тухай бодож эхэлсэн л дээ. А тэгээд тэрнийг бодож эхэлчихээ тэгээд би за миний хувьд одоо ингээд яаж одоо бас ингээд улсын хөрөнгө хөгжилд одоо тусалж чадах вэ гэж одоо тэгээ цаашаа ингэ багангаар ерхийдээ карьераа ингэж шалж чатаар төлөвлөж авсан л гэж ойлгож байна. Маш сонирхолтой төслөг. Ажлын гарагаа бас ингээ хаанаас эхэлчихэва тий. Тэгээд одоогийн нэг шивцарын хөгжлийн агентлагийн төслийн менежер болтлоо ер нь өөрөөс ямар ямар одоо нэг ажлуудыг хасчихэва. Тэр төслөгээс асуулцаж. За би хөдөөж байгаа сурал дахтаа сайн дэрэ ажлууд хийдэг байсан. Одоо ингээл хэлэл тэр үед нэг юм би жоохон хэл сурыг гэж бодоод ер нь тэгээд
хөдөөж хуу яам дээр эс нэг төслийн нэгж дээр ингээд сайн дурын судлаач гэдэг юм да туслах ажилтнаар бас ингээд өсөлт гаргаад орж исэн л да. Тэгээд хүнди оюутан байхдаа бас хажуугаар нь тийм сайн дурын ажиллаад хийжсэн. Тэгээд яг анхны ажил маань ингээд таа банкнд тейлерийн ажил хийж эхлэв. Тэгээд тэрний дараа би нэг жоохон хилээ сайжруулад тэр хөдөөж хуу яам дээр ингээд төслийн туслах ажилтнаа авч яах гэсэн тийм зар хараад тэнд бас шалгалт өгч тэнцээ. Тэгээд эндээ болохоор хөдөө орон нутгаар авсан судалгаа авдаг. Тэгээ бас баг зэрэг орчуулга ажил хийнэ гэх төслийн туслах ажилт юм уу та тийм ажил тарж исэн. За тэгээ тэндээ байж байгаа би хөдөөж хуу яамны үнцэн ажилтан болоод үнцэн ажил маань ингээд одоо хөдөөж хуу яамны мэдээллийн нэгж гэж байсан. Тэрэн дээр одоо бүх одоо бодлогын баримт бичгүүд одоо тэр бодлогын баримтыг хэрэгжүүлсэн одоо тэр төслүүд. За тэгээд нөгөө тэр хөдөөж хуу яамд ажиллаж байгаа хүмүүст хэрэгцээтэй юм эндри мэдээлэл одоо гаргадаг юм чичгэн номын сан байгуулаа гээд тэр үедээ би нэг хамгийн одоо залуухан тэгээд ер нь туршлах учраас наваг тэр ажил дээр тавилаад тэгээд бас тэр бүх бичиг баримтыг төгслээд ингээд англиад каталог болгоод тэгээд бүр жижигхэн номын сан байгуулах нэг ажил хийсэн л дээ. Тэгээд тэр үед бас надад яг хоо жоохон хэцүү ажил байсан ч гэсэн би бас тэр нөгөө цоглуулсан материал тэр одоо уншаад бас их мэдээлэл авчихсан. Тэгээ тэр ажлаа хийгээд бас жоохон амжилттай сайн хийсэн учраас манай дарга намаг тэр үед нөгөө JICA гээд Японы олон улсын байгууллагын жижигдэн үйлдвэрлэлийн мастер төлөвлөгөө гээд нэг 20-д Японочд ирээд манай яам дээр ажиллаад үсгээд очих үйлдвэрийн яам дээр тэгээ манай дарга бас тэр сайн ажилласан учраас тэр нөгөө Японочдын тэр ажиллаж байгаа тэр төсөл дээр бас намайг энэ төслийг хариуцж ажиллаарэ гээд тэгээ би тухайн үед туршлага багтаа тэгээд хэл бас нэг сайн сараг байсан учраас яаж одоо ийм том төслийг хариуцсан ажиллана би тэгээ юу хийх вэ гэдгийгсэн чинь манай дарга чи одоо энэ хүмүүсийн одоо тэгээ хэрэгцээтэй байгаа мэдээлэл гаргаж өгнө хөдөө орон төсөлд агуулж өгнө чи тэгээл одоо Монгол одоо Монголын хөдөө аж ахуйн салбар одоо энэ Мал аж ахуйн салбараа юм хүмүүстэд чи сайн ойлгох тийм л ажил хийгээ. Тэгээ би нөгөө Японыхын тэр нөгөө төслийн удирдлагатай ингээд намайг танилцуулаад өгсөн чинь тэр хүн болохоор яг маш сайхан зантаа хүмүүс нэг. Тэгэхлээр тэр хүн болохоор намайг ингээд миний би ингээд чи ямар мэрэгчлээ вэ энээрэгэд миний намаа надаас ингээд жоохон ярилцлага аваад тэгээ би нөгөө хацгаа муу англи хэлээр ингээд ойрго ойлгосон. Тэсний тэр хүн надад юу гэж хэлсэн ингээд эхлээд чи ингээд бид нартай ажиллахын тулд чи ингээд хилээ сайжруулах хэрэгтэй. Тэгээд чи одоо ингээд хэлний курст явна гэдэг юм бол бид нар ингээд чам тусалж болно аа гэх. Тэгэхээр нөгөө би бом баяр тгийгээ. Тэгээд намайг нөгөө хэлний курст дээр бас явуулаад тэгээд би хилээ нилээ сайжруулаад тэгээд тэр төсөл чинь мага 3 жил гараа үргэлжилсэн. Тэгээд намайг 2 дахь жилдээс нь орж ажиллаа. Тэгээд бид нартай ажиллах цаанд бас айгүй сайн хэл сураад хөрөнгө жижигдэн төлөвлөлээ. Жижигдэн төлөвлөлт чинь юу юм? Яаж төвжүүлдгийг ингээд тэр мастер төлөвлөгөө гарах хугацаанд бас нэлээд мэдлэг олж авсан. Тэгээд тэндээ байж байгаад би нөгөө Source-ийн тэрэд нөгөө Source-ийн сангаас нөгөө гадагшаа явах оюутнуудын scholarship уралдаан зарласан. Тэгээд тэр үед би тэр шалгалт өгч тэмцээд өдөөч хойд дискийн мэрэгчлэр Английн Манчестер хотод нөгөө Манчестер их сургуульд магистрийн зэрэг хамгаалсан л да. Тэгээд тэндээ нэг бас 2 жил гаруй ажилласан. Аюу сураад 1 жил гаруй одоо суралцаад бас нэг асжил Багшийнхаа манай багш бас тэр Манчестер их сургуулийн энэ хөгжлийн эдисгийн чиглэлээр бас нэгэн том эрдэмтэн байсан. Намаа 6 сар бас ингээд манай нэний ажил туслаад тэгээд бас туслах гэсэн судалгааны ажил бас хийж байгаа. Тэгээд жоохон гэрээ санаад тэгээд ер нь буцаад ирмээр санагдаад тэгээд Монголдо ирээд Америкийн нэгэн улсын тухайн үедээ хөгжлийн өрсөлдөх чадварыг санаачлах гэдэг үед хэрэгжүүлжсэн тийм төсөл орж бас ажилла тэр үед миний хийжсэн ажил гэвэл нэг хувь төрийн болон хувийн хөвшлийн партнершип хамтын ажиллагааны хариуцсан гэм мэрэгчлэлээр ажиллаж байсан. Тэр үедээ бас яг тоод тэр Америкийн олон улсын хөвштэй агентлагаас Монголын одоо хамгийн өрсөлдөх чадвартай тий бүтээгдэхүүн тийм салбарыг тодорхойлох тийм төслөөсөн л да тий тэр үед судалгаа хийгээд манай Монголын хамгийн өрсөлдөх чадвартай одоо ирээдүйн дэлхийн зах зээл дээр гарч болох бүтээгдэхүүн гэдэг гэсэн чинь тэрэд уяйлж уулчлал тэг нолур махны салбарыг тодорхойлж гисэн. Тэгээд тэнд дээр бас 2 жил гараа ажиллаж байгаа. Тэгээд Швейцарийн хөгжлийн агентлаг Монгол улсад нөгөө суурьмтлэгчин газар дагуулад тэгээд тэр төслийн мэрэгчлэлтэн сонгож чадварлах ажилтнанд ороо. Тэгээд тэр бол баг 2006 оноос эхлээд тэр үеэс 2006 оноос хойш 21 он хүртэл тэгээд Швейцарийн хөгжлийн агентлаг эхлээд төслийн цэслэр үйлс мөрөлдөлтний ажил хийж байгаа. Одоо болохоор яг ногоал төслийн менежерээр 2013 оноос хойш ингээд 8 жил ажиллаж байгаа. Ийм л ажлын туршлагатай да. Магадгүй одоо нэг ингэж бодож байгаа. Залуучууд маань
Тэгэхээр би одоо яг төслийн менежер одоо чиглэлээр шиг гэдэг юм уу те. Эсвэл яг одоо нэг таны төгссөн чиглэлээр одоо ингээд сураад төгслөө гэж бодоход би яг гараад юу хийх юм болоо гэж бодчих магадгүй. Тэгэхээр жишээлбэл ер нь ингээд нэг ажиллаа, хийдэг ажиллаа товчхон танилцуулбал ер нь ийм юмнуудыг хийдэг шүү гэдэг нэг товчхон хуваалцвал. За эхлээд бол ер нь төслийн менежерийн хийдэг ажил бол эхлээд төслийн баримт бичгээ одоо өөрөө боловсруулна. Одоо ямар төсөл хэрэгжүүлэх гэж байгаа тухай төслийн баримт бичгээ боловсруулад төслийн баримт бичгээр ер нь ямар ямар зүйлийг багтаахыг үл төслийн зорилго юу юм? Ямар зорилгоор энэ төсөл хэрэгжүүлэх гэж байгаа юм? Ямар арга замаар хэрэгжүүлэх юм? Одоо ямар одоо арга барилуудыг хэрэглэх юм бэ? Ямар үр дүн үлээгдэж байна вэ? Тэр үр дүнгээ хэрхэн одоо хянаж төлөвлөж авах юм бэ? За тэр хүссэн үр дүнгээ одоо ингээд баримтжуулаа. Тэгээд дараагийн одоо төслүүд те байдаг бол тэрийгээ яаж төлөвлөх гэсэн юм л одоо маш товчхан хэлэхэд ийм ажил. А тэгээд төсөл ингээд хэрэгжээд эхлэхэд бол мэдээж төслийн одоо хэрэгжүүлэх төлгөөгөө одоо зарим тохиолдолд 1 жилээр гаргана, зарим тохиолдолд 4 жилээр гаргана. А тэгээд төслөө ингээд төлөвлөөд төслийн хийх ажлууд одоо хүлээж авах үр дүнгээ аль болох том үзэл төр гаргавал маш чухал. Яа гэвэл аливаа ингээд мэдээж ингээд чанарын үзэлтэд байгаа л тийм бодлогын баримт бич гаргана гэдэг юм уу. Тийм одоо төслийг одоо хэрэгжүүлнэ гэсэн тийм одоо чанарын те талын үзэлтүүд тийм том биш үзэлтүүд бас байгаа. Гэхдээ аль болох том үзэлтүүд гаргавал дараа нь төслийнхаа үр дүнг хүн танилцуулахад маш амархан болно. Төснийхаа дараа мэдээж ингээд нэг project cycle management буюу нөгөө төслийн одоо үйл ажиллагааг өдөрдөх гэсэн нэг тийм арга барил маш хэрэг. Тийм одоо арга барилыг маш сайн эзэмших хэрэгтэй. Яагаад гэвэл төсөл чинь их өөрийн тохиолдолд нөгөө нэг за 2-3 жил зарим төсөл бол одоо манай төсөл 10 жил ингээ үргэлжлэн гэдэг. Тэгэхэд төслөө одоо яг тэр маш ингээ шатчлаад аюул сан төлөвлөх хэрэгтэй. Яг одоо эхний 1 жилийн үр дүнд хүрэн 5 жилийн дараа ийм үр дүнд хүрэн 10 жилийн дараа ийм үр дүнд хүрэн гэдэг. Тэгээ нүүц аюул зүй хуваарлах, цаг хугацааны нүүц зүй хуваарлах хэрэгтэй. Хөрөнгө оруулалтын нүүц зүй хуваарлах хэрэгтэй. Ажилчныхаа нүүц зүй хуваарлах хэрэгтэй. А тэгээд тэрний үр дүнд төсөл хэрэгжүүлээд тэгээд ерөн төсөл бол айлх гоё хатан байвал гэх зүгээр. А яагад вэ зарим төслүүд бас ингээл яг л одоо тэр бичиг баримтын дээр юу гэж хэлсэн бай тэрний дагуу л хэрэгжүүлнэ. Тэгээд цаг хугацаанд ингээл явагдсан ингээд нөхцөл байдал маш хөөрчлөгдөж шээ. Байгалийн одоо шил манай төслийн тухайд бол ингээд 100 болдог ч юм уу, ган болдог ч юм уу тий. Байгалийн хүчин зүйлээс болж удаа тэгээд төслийнхаа үйл ажиллагааг өөрчлөлтэй шинжлэх, шинэ одоо үйл ажиллагаа оруулж ирэх гэх юм хөө одоо асуудал гарч магадгүй. Тэгэхээр ер нь бол төслийн менежмент гэдэг нэрээр сурж байгаа одоо оюутнуудад залгууд хэлэхэд ерөн төсөл гэдэг төслийн менежментэр чиж бол чи өөрөө төслөө бараг шахаа санаачилж төслийн хариу чиг бичиж тэгээд төслөө одоо яаж хэрэгжүүлэх арга замаа тодорхойлж өөрөө бүрэн хариуцна гэж ойлгож байна. Ер нь яг үүтэй зарим тохиолдолд ингээд одоо ингээд бэлэн төслөд байдаг л да. Гэхдээ чи тэрийгээ бүр ингээд өөрийн болох хэрэгтэй л гэж хэлээ. Тийм л хэмжээний ур чадвар эзэмсэн байх хэрэгтэй л гэж хэлээ да. За тэгвэл одоо дөнгөж одоо нэг энэ чиглэлийг сонирхож байгаа эсвэл сурж байгаа эсвэл дөнгөж төгсөж байгаа залуучуудад хандаж юу гэж зөвлөх вэ? За, энэ төслийн менежмент гэдэг саяны ярьсан мэрэгжил бол төрөний миний ярьдаг шиг яг уу энэ бол би даасан мэрэгжил гэж би бол хэлэхгүй. Энэ бол хүнд байх ёстой ур чадвар гэж ойлгож байна. Гөрн. Ямарваа нэгэн одоо мэрэгдэл эзэмшиж байгаа хувьч ч юм уу, эмч ч юм уу, эсвэл нацэг одоо эдийн засгийн хүн бол төслийн менежмент гэдэг бол гөрн бол зөвхөн нэгэн цагт ийм ажилдаа очиж магадгүй гэж бодоод ийм ажил хийж магадгүй гэж удаад оюутан байхдаа ч юм уу тийм мэдээж одоо зарим хичээл дээр ордог хацлын менежмент гээд одоо тийм эзэмших ёстой хэл шиг тийм англи хэлээр, япон хэлээр, солонгос хэлээр сурч чадах тийм ур чадвар эзэмших шаардлагатай шиг ингээд хүний одоо залуу мэрэгчлэлтэн хүн болгоны эзэмших ёстой мэрэгчлээ гэж ойлгож байна. За яг ийм мэрэгчлэлээр би цаашдаа ажлыг явъя гэж байгаа хүмүүстэд хэлэхэд бол яг одоо төсөл гэдэг чинь бас тийм том төсөл байж болох шиг зүгээр жижигхэн төсөл байж болох шүү дээ. Магадгүй одоо ингээд зургал дөрөнгөж төсөж байгаа ингээд хүүхдүүдэд ингээд нэг сонидор ингээд зар гарсан чинь магадгүй нэг компани одоо энэ шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэх гэм төсөлтэй төслийн одоо менежер ажил хайж байна гэж бодъё л да. Шилэл одоо нэг юм хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэлт компани байлаа гэхэд одоо нэг юм шинэ тийм гоё таргны тийм таргны бүтээгдэхүүн хөгжүүлэлт хийх хэрэглэгчдийг олох тэр бүтээгдэхүүнийг цааш нь хөгжүүлээд л одоо Монголын зах зээл ч юм уу те гарах гэм төсөл байлаа гэж бодход тэр одоо ийм чиглэлээр ажиллах чам хөхтэй байгаа л эхлээд өрхөдөө тэр нугаа нэг тэр төслийнхаа тэр төсөлтэйгээ одоо ямар зарлагтай төслийг яаж тэр ихний хугацаа байгаа ямар хөрөнгө байгаа за би яг одоо нөгөө дараагийн одоо мэдээж хамт хэлэх ийм хөтөн хүлээж яана гэд тэр үр дүнгээ ингээд хараад тэр одоо 2 жилийн дараа ч юм уу 3 жилийн дараа ч юм уу 4 жилийн дараа хүрэхтэй үр дүнгээ маш сайн тодорхойлоо тэрнийгээ дагадаа сайн ойлгох хэрэгтэй за би одоо энэ хугацаанд ийм л үр дүнд хүрэх чадах юм байна ийм хугацаа шаарддаг юм байна ийм үүс хэрэгтэй ийм ажил хүч хэрэгтэйгээд хамгийн их нь тэр нөгөө
үрдөнгөө маш тэр нэг 3 жил 4 жил дараа тодорхойлт үрдөнгөө маш тодорхой одоо болгож авах хэрэгтэй. Айл болох тоон үзэл дээр шилэл одоо саяны таргны шиг байлаа гэхэд 3 жил дараа би 1000 тонн литр таг үйлдвэрлэл ийм орлого олно ч гэдэг юм уу те. Танай компани одоо цэвэр ашиг ийм байна ч гэдэг юм уу. Ийм л одоо маягаар төлөвлөөрөө те. Эхний ээлжинд би залуучуудад хэлэхэд ингээд би ингээд нийтлэг ингээд манайдэр ч гэсэн одоо ажилд орох гэж залуучууд ирдэг л дээ. Гэхдээ ингээд залуучууд ингээд жоохон байжснаа ингээд цалин асуудаг. Мэдээ цалин асууж болно. Гэхдээ та эхлээд юу хийж чадах юм бэ? Ямар ур чадвартай гэдэг эхлээд ойлгосны дараа одоо ингээд цалингийн тухай, шаналгийн тухай асууж явах зүгээр шүү гэж бас зөвлөе гэж чадчихаг. Яа тэр нөгөө тэр чи өөригөө тэр нөгөө ажилд ингээд орохдоо чи ямар ур чадвартай тэр одоо байгууллага чи юу өгч чадах юм бэ? Тэ ямар нэмэлт ур чадвар, ямар нэмэлт одоо үрдэн авчирхаа гэдгийг аягүй сайн ойлгуулсны дараа бүөр одоо хамгийн сүүлд одоо цалингийнхаа тухай асууж явах зүгээр шүү гэж бас энэ талмыг ашиглаад бас зөвлөе гэж бодож байна. За та сайн дурын ажил хийдэг байх тэгэхээр нэг сайн дурын ажил ер нь яагаад чухал юм бэ хийх нь? А сайн дурын ажил чинь тэгээр бид нар одоо ингээл би ч одоо өөрөө ингээд амьтан дэх хартаа тэгээд ер нь жоохон байхдаа мал амьтан дэх ойрсон болохоор тэг ингээд ер нь ингээд амтыг одоо ингэж тамал зовоож байгаа тийм зүйл маш их дурггүй ер нь тэр надад миний сэтгэл маш их тийм эмзэг тусдаг. Тэгээ би энэ ажлынхаа хажуугаар бас амтныг хамгааллах одоо гэрийн дижэмл амт цаа одоо гудвиний зөвлөө амтдыг яаж хамгаалах уу? За ингээд манай Монголд одоо хамгийн бас нэг том бэрхшээлтэй асуудал бол гудамжны зөвлөө амтд одоо маш ихээр үрчдэг тий. За тэгээд одоо тэр амт чинь бас маш их тийм хэцүү нөхцөл за одоо тэгээд мэдээж таад ингээл удамжинд дайруулсан нохоо хэвчих шиг тий гэр өрөнгөө амьтад ингээл тийм амьтны их ашигтай амьтны одоо тэр ийм чиглэлийн зүйл маш их хоцрогдсон монголчууд баг энийг анзаардаггүй гэж магадгүй. Тэгэхээр ер нь бол хүн мэдээж ингээл залуучууд бас хүн л юм чинь тий одоо сайн дурын ажил гэдэг бол чи зүгээр ингээд одоо мөнгө олдог тий одоо чи одоо амжиргаагаа одоо авч явахын тулд ямар нэгэн ажил хийж тэрнийхээ одоо тэгвэл цалин мөнгөөр одоо амдэрлаа авч явна, тэгэрүүлээ авч явна. Орон сууц тэгээ одоо амдрах одоо хөслөө бүрдүүлэхээс гадна чиний зүгээр нөгөө ингээд чиний тэгээд хүн болгонд нэг ийм зүйл байдаг гэж бас итгэдэг ингээд ямар нэгэн зэрэг зүгээр л нэг ингээд ямар нэгэн шанал гартахугаар зүгээр л хин нэг ямар нэгэн сайн үйлийн төлөө ингээд зориулах юмсан цаг хугацаагаа тийм хүсэл эрмэлзэл байдаг учраас би сайн дурын ажил хийдэг гэж боддоо шүү дээ. Миний хувьд бол ингээд чөлөө цагаараа одоо ингээд амтны одоо асрамжийн газар манай Монголд нэг байдаг юм билээ. Тэнд очиж үзэхдээ боломжтой олж ахна. Хөрөнгө мөнгө босгож өгөх. За тэгэл одоо тэр чиглэлээр одоо нөгөө нэг олон нийтэд одоо мэдээлэх хэрэгтэй гээд нөгөө нэг миний бас хийдэг хийх туртай ажил гэдэг юм бол одоо энэ миний нөгөө өөрийнх нь бид ингээд 10 жилийн өмнөөс бас ингээд амтд хайртай уулзраас би өөр нь одоо яаж игээд юм урамлан үстэй авлын цагаан алтан болё гэж багасаа одоо боддгоосэн. Тэгээд 10 жилийн өмнө бид ингээд цаавалтаа болсон. Тэгээд тийм учраас нөгөө одоо миний энэ нөгөө сонирх энэ одоо цаавалтаа болоод надад гарсан нь эргэ өөрчлөлт юу байсан бэ? Тэгээ одоо зуны үйлрэлт ялангуяа одоо мах их мах хэрэглэхтэй одоо ингээд сүлгүүдэн бэлчээр мэн талхагдаад нөгөө мал амт нийтж байгаа үст хичээл нь гандаа одоо хорг урмалгаал одоо шарилж болоод тэр нь бас нөгөө малын төтөгдөх бас нүдэрээ шилэл одоо бид нэр сүү ууж яаж тэгэл тэгжэнтэй сүүнд одоо янз бүрийн тэм үлдэгдэл за бүрцлээс та мал эсвэл гэж бол заавал туслаж уух хэрэгтэй. За тэгээд мал амтны нөгөө махан бас тэгээд нөгөө бэлчээрийн чанар да оо нөлөөлж эхэлж байна те бэлчээрийн ургамлын юм билээ. За тэгээд малын эрүүлэндээ асуудал гээд тэгэхээр би бас нөгөө ялангуяа зуны үйлрэлд ч юу нэг тэгээд хүмүүсийг ингээд яаж эрүүл амьдралын оо хоол хүнс тийжээлэр дамжуулаад ямар өвчин те хүний өдөр бид ямар оо тийм сөрөг нөлөө гарчлах талаар бас тийм сайн дурын ажил гэдэг. Тэгэхээр сайн дурын ажил хийхийн нэг давуу тал гэвэл ингээд чи ямар нэгэн тийм шанал гартахгүйгээр хин нэгнээс ямар нэгэн магтаал дэ гартахгүйгээр чи зүгээр л ингээд өөрийнхөө ингээд хин нэгэн чиний оо ур чадвар чиний дээр хийж байгаа сайн үйл чинь хин нэгэн тусалж яа гэдэг тийм сэтгэлийн таашаал авах тал. Миний хувьд бол тийм манад гой сэтгэл төрүүлдэг. Тийм болохоор би нэгнээс шагнал одоо чим цалин гортохгүйгээр цалин авахын төлөө гэж байгаа би нэг зөв өөрөө одоо хин нэгэнд тусалах гэж тий одоо ямар нэгэн тийм сайн үйл хэрэгний төлөө цаг цаваа зарцуулж ингэдэг бол надад маш тийм гой санагддаг. Тийм учраас л би сайн дурын ажил цаг цав гаруул хийх баддаг. За хамгийн сүүлд нэг асуудыг асуулт байгаа. Тэр маань алах протекцэн Монгол үг гэдэг. За ерөнхийдөө бол ингээд нэг үг ингээд шинжлэгдээ
хүмүүсийн одоо залуучуудын ашиглаж байгаа үг ч гэдэг юм уу маш их өөрчлөгдөж байна л да. Тэгэнгүүт зарим нэг хуучны үг жишээлбэл ингээд нөгөө хилэнгүүд мэдээдгүүр ч юм уу тий. Тэгэнгүүтээ наач юу гэсэн үг юм ч гэдэг юм уу ингээд асуух тохиолдол та хит хит удаа таарсан. Тэгэхээр магадгүй өөрийнхөө ингээд нөгөө зүрхсэтгэлд өвөө эмээгээс тань аав ээжээс тань хилцэн тийм ховор нандан одоо нэг ашиглахдахгүй байгаа ч гэдэг юм уу эсвэл ер нь ингээд сайн мэдэхгүй байх таа гэж бодож байгаатай ямар үг байгаа вэ? Ингээд эхлээд ингээд Улаанбаатарт би ингээд нөгөө сургуульд ирээд тэгээд би чинь нөгөө нэг одоо өөрийнхөө нутгийнхаа аялгаар ярин тэр хүмүүс бүгдүүд маш их шаалддаг байсан. Яа тэгээд тухайн үедээ бас тэрнээсээ маш их чинь тэгээд хичээлээ ингээд гараад яриад багштай нөгөө ингээд гэхш ингээд надаас юм асуугаад би заримдаа ингээд бицэн хичээл ингээд босоод нөгөө хамгаална шүү дээ тийм нөгөө SMS энэ төр ч юм уу тийм багшийн асуусан асуултанд хариулна өөрөө презентацийн энэ төр ингээд танилцуулга энэ төр ихэр манай ангийнх нь ингээд бүгдээрээ инээлдэг ерөөсөө надад хичээл яриулдаг байсан аахгүй юу. Тэгээд би бүр ингээд нэг жил маш их хичээж яаж өөрөө бүр ингээд ганцаараа шахуу дадлах хийж яаж ингээд одоо тэр нөгөө нэг одоо би ингээд харахад цаана мэдхгүй байгаас гэж чи бол анзаарч байгаа намайг ер нь баяд хүн гэдгийг аялуутаа харгалзахгүй байгаа. Тэгээ би ингээд харин мэдлэгдэхгүй. Тэгээ би хичээсээр яагаад ингээд мэдээж одоо бол ингээд маш олон жил хатад амьдсан болохоор миний аялал одоо нэлийн засарсан. Гэхдээ би ингээд одоо чамтай ингээд ярьж байгаа л одоо хичтэйгээ ч юм уу тий одоо манай сүмэн дэх үйлдэл ингээд хараа шууд баяд аялгаагаар ярина л да. Тэгэл зүгээр ингээд шууд ингээд ингээд тэр аялгаараа шууд ингээд тэгэхээр өөрийнхөө яриаг өөрчлөөл тэр аялгаар ярьдаг. Тэгээ миний хувьд яг мартагдсан үг хэлэхээсээ илүү тэр нутгийнхаа аялгыг мартахгүй юмсан тэр хэлээрээ ярих. За тэр аялгаараа ярих их дуртай. Тэгээ одоо бодоод байх нь одоо манай дүүнэр бас ингэж өдөрнөөс ирдэг аахгүй одоо ч гэсэн манай хамаатан садмад манай үеэлээ одоо нутгтай байгаа. Тэгээ ихэр нь одоо ингэж хүмүүс нэг өөрийнх нь ингэж нутгийнхаа аялгаарыг харагдаа хүмүүс их шаалдаг. Тэгээ би тэрийг бас одоо битгий дэг цагаараа гэж одоо захимаараа яах вэ? Энд чинь бас нэг нөгөө нэг одоо ястан болгоны өөр нэгэн нэг онцлог байгаа шүү дээ тий. Яг аялгаа гэдэг чинь бас тэрийг одоо бас нэг одоо нэг соёлын нэг өв гэсэн үг шүү дээ тий. Тэр бол ямар нэгэн тийм хүний шаалаад байхаарч одоо тий хүний тийм зүйл биш. Яа гэвэл одоо бишрэл одоо бид нар ингээд одоо Японд ч юм уу тий одоо Америк ч юм уу тий шавцаар очиод ингээд монгол хэлээр ярихаар монгол шавцаар хүмүүс өө ин одоо ямар сэний хэлээр яриад ингээд шаалаад байвал бас муухай үст дээ тий. Яг л тэрэндээ адилхан ингээд тэр одоо баруун аймгаас ч юм уу тий одоо өөр одоо бусад аймагуудаас ирсэн хүмүүс ингээд нутгийнхаа аялгаар яран гот нь бас битгий шаалж байгаа гэж бас хэлмээрээ. Харин жилийн нөгөө тэр ярьж байгаа үг хэлгийн ингээд тэр энэ нэг үг ягаад яг хаа тэдний энэ удаа хэлдэг одоо тэр ярьж байгаа үг хэлэг дотроос нь ингээд асуугаад одоо ингээд хүндэтгэлтэй амдж байвал их зүгээр юм уу гэж бодчихсан. Ягаад гэвэл тэр нөгөө тийм өөр аялгаугаасаа ярьдгаасаа болоод ичиж зовоод хүнтэй ярьдаггүй өөрийгөө илэрхийлж чаддаггүй тэгээд тэрнээсээ болоод бас ингээд өөрийн нөгөө өөртөө их тэтгэл нь буурж байгаа тийм тохиолдолд бас их ажиглагддаг. Намайг жоохон оюутан байхад би 17 настай та оюутан болоод иржсэн. Яг тэр үед бас нэг жилийн дотор надад маш их хэцүү байсан. Яагаад гэвэл нөгөө өөрийнхөө сумынхаа ч юм өөрийнхөө аймгаас ирсэн хүмүүстэй л одоо бас найз нөхөд олон би ч бүр нэг захын сум болохоор өөр хүмүүстэй ингээд яриад найз нөхөд өөдөр ч намайг шоолоод юу ч яриулдаг байм хэцүү. Уган хичээлээ асуумаар байдаг ингээ янз бүрийн юм тэрнээс сурмаар байдаг шүү дээ. Байранд байсан болохоор ингээ юм хүм асуух гэхээр тэгэхээр ингээ дандаа л нэг тийм доглуулсан урдаас нэг тийм тахуурхсан маягтай байдаг одоо тийм болохоор яг одоо яг тийм хүүхдүүдтэй найзлдагч бол гэдэг юм уу танаа ингээ танаа сургуул тийм хүмүүст аваад одоо битгий тийг шаалж агараа гэж би одоо танаа сонсгож байгаа сонсгочтойч бас өсмөр байна. Тэгээ миний хувьд яг чиний асуусан асуултанд хариулахад одоо би ч өвөө юм дээрээ бас ингээ багвар хаасаа их өссөн тэгээд одоогийн надад яг хадгалж үлдсэн үгээ тэгвэл манай нутгийн одоо нөгөө манай нутгийн ургадаг ургамлуудыг ингээд манай нутгийн үг хэлгээр их нэрлэлтгэлтэй одоо шилбэл одоо тэр шинжилгээний хилдгээс гадна одоо тогтмол одоо флаштай хэрэгэлдэг монгол үг хэлдгээс гадна тийм өөрийн гэсэн их тийм нэртэй а тэр өгнүүд нэрнүүдийг би ингээд бас хүүхд тахта өвөө эмээгээсээ заалгах тийм цусд зэрсэн нэрнүүдийг ингээд тэмдэглэж аваад тэгээд тэр нутгийн ургамлуудын тэр нэрний тийм жижигэн каталог тийм тэрийг би бас өөрөө хийгээд үлдээ гэж хадж байгаа. Яагаад гэвэл сүүлийн үед бас нөгөө манай малчч нь одоо тэр уламжлалаас бас их холдож байна. Одоо шилбэл хамгийн наацхан шигэхэд одоо тэр нурмал одоо шилбэл цэвэлжилтийн талхагдлын шинжтэмд илэрхийлж байгаа хав урмал одоо шарилж уулалч ч гэдэг юм уу те. Гаг гэдэг ийм уламжлалын нэрийг бас мэдгүй байна. Тэр уламжлал таньж мэдгүй байна. За тийм учраас нөгөө бэлчээр талхаж байгаа шинжтэмдгийгтэй ингээд хараа тэгээд өөр гэр нутгаа ингээд амраагаад өөр бэлчээр л нүүдгч гэдэг юм уу те. Одоо цөлжилт явж байгаа шинж тэмдэг олж хараад дээр үеийн тийм одоо нүүдлийн малаач хөө бэлчээр нутаг уулуусаа зөв зөвтэй ашиглах тийм уламжлалт арга ухаан их
мартагдж байгаа юм болов уу гэж би бас ажигласан. А тийм учраас яг өөрийнхөө мэрэгжилтэд одоо хүн болгоны өөрөөр ингэсэн мэрэгжилтэд болохоор би одоо өөрийнхөө одоо сонгосон ч юм уу те энэ ажлынхаа туршлагаас хараад тэр уламжлалт сайхан туршлагуудыг ингэж үлдээг одоо баримтжуулж авч үлдээгээд тэгээ дараагийн үеийн малчтад дараагийн одоо малаач хав үйлдвэрт ажиллаж байгаа ажиллах сонирхолтой байгаа залуучууд хүүхдүүдэд ингэж үлдээе баримтжуулж үлдээ гэсэн юм ата зоригтой хэлхэндээ чинь асуулт нь тэгж л хариулъя. За тэгээд ямар та ч нэг өнөөдрийн дугаарт оролцоод ингээд өөрийнхөө мэдрэгшлийн талаар ярилцсан танд маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн дугаарт маань Швейцарын хөгжлийн агентлагийн төлөө менежер Инх хамгаалсан уулзч ярилцлаа. Магадгүй одоо хөтөлж хүү эдийн засагч мэдрэгшлэр сурч байгаа, сурах гэж байгаа, эсвэл төгсөж байгаа нэг эсвэл төслийн менежмент чиглэлээр сурч байгаа, ажиллаж байгаа, ажил дэмж гарч байгаа ч гэдэг юм уу тий. Тэр залуучуудад таньдж хэлэхэд энэ дугаар заавал сонсох дугаар шүү гэж хэлмээр байна. Хөдөө гадаа ингээд би чсэн ингээд навж яхад хүүхдүүд одоо хөдөөний 10 жилийн сургууль сурж байгаа хүүхдүүд надаас их асуудаг байхгүй юу? Та одоо яаж одоо ийм мэрэгжлийг сонгоод яаж ингэж амжилттай төрсөн бэ гэхэд ер нь бол ингээд хөдөө орон нутгад төрсөн ч гэсэн би одоо ингээд хэл сураа, тэгээд гадаад олонсын одоо гадаад сураад тэгээд ийм мэрэгжлийг эзэмших боломж хүн болгоны өмнө байгаа шүү. Одоо гэж бас хүүхдүүдтэй хэлмээр байна. Аа тэгээд гол нь бол маш сайн өөртөө маш ихтэй байх хэрэгтэй. Аа тэгээд аль болох эртний шиг одоо 10 жил байх таа ч гэдэг юм маш их цаг завтай. Одоо ийм байгаа дээр одоо хэл сурах те өөрийнхөө авиасыг олж хэлдэрүүлэх. Тэр авиасаа одоо ингээд сургууль сурах та улам одоо шинжилгээний олдоо амжилт илүү одоо сайн одоо тэр сүүлийн үеийн одоо мэдлэгээр ингээд байжулаад тэгээд яваад ах юм бол одоо олон улсын хэмжээний хаанч хүрээд ажиллах тийм хэмжээний тийм хэлтэн бол чадах шиг үүдийг бас тийм одоо ялангуяа хөдөө орон нутгийн 10 жил сурж байгаа 16 настай 18 настай одоо ирээдүйн мэргэжлийг сонгох гэж бодож байгаа хүүхдүүд бас би тийж хэлхийг хүсэж байна. Тэгээд хүн болгонд ийм боломж байгаа шүү гэж хэлхийг хүсэж байна.